За тэгээд сайн мэдсэн үр хүмүүс мөдөс үзэгчтэй ингээд Мэхлин дэрэг өдрлээ. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Та бүхний хүссэн хүлээсэн тоглоомыг тоглох гэж байна. Тимэн бол Бэндиди Иг Муши. Тэгээд chapter 1 гээд би тоглолцсон байгааг харж байгаа бох. Тэгээ ямар ч байсан яагаад ингээд тоглолцсон байгаа бэ гэхлээр би сая ингээд тоглоод бэжсэн чинь миний screen recorder бичээгүй байсан бэнтлээ тоглоомыг маань. Тэгээ яах вэ? Өнөөдөр хэдүүлээ дахиад тоглох чинь тэгээд дахин тоглох чинь тэгээ яах вэ? Би нэг яваагүй ерхэд бол нэгт утсан учрыг нь бол тайлаагүй тэгээд ямар ч үсэд үлээ. Энийг бол маш олон хүмүүс ерөөхдөө Монголоос бол тоглосон гэхтээ маш олон ч юм дээр ер нь бол баг хүмүүс тоглосон гэхтээ. За тийм өнөөдөр ямар ч үсэд үлээ. Bandit Ink Machine тоглох чинь тэгээд бичлэг мэн таарах гэж бодож ин тэгээд юм байна. Тэгээд би амар яг одоо бүр амар айцсан байна. Сажингаа бүр айц тоглосоо одоо тэгээд дахиад айх нь байна. За тэгээд эхэлцгээе. Save 2 дээр л эхлэх хэвчтэй. За chapter 1-ийг сонгоод New game. Окей. За энэ ч яг хөө ингэж эхэлчихэж байгаа. Oh my god, man. Шаргуу хөдрөл мөрл тэгээд ийм одоо энэ одоо тийм жаргалтайгаар ажил. За. Оо, дахиад ирэхч нэрэ. Ухаан шүү. За чи надад юу харуулах хүснэг одоо харцгаая гинэ. За энэ болохоор миний одоо ингээ хуучин ажиллаж исэн газар юм шиг үлээ. Тэгээ ерхдөө хүмүүс ерхдөө бэндиг ерхдөө бол одоо одоо Микки Маус гэж тавх бол мэдэх баг. Тэгээд Микки Маусын өмнө одоо бүрэ хүүхлэг нэгээр ярих юм бол Микки Маусын өмнө гарч ирсэн ерхдөө хүүхэлтэй гэж ярьдаг юм бэ нэлээ. Тэгээд тэр хүүхэлтэйг одоо үзэж исэн хүмүүс одоо энэ тоглоом хийсэн юм уу яасан мэдэхгүй байна. За тэгээ ямар ч хэсэг хэдүүлээ одоо тэгээд эхлэн дай бурхан минь. Энэ миний хуучин ширээ байна. Би энэ сандал дээр маш олон цагийг зарцуулдаг байсан гинэ. Энэ би ингээд зордог байсан хүн юм шиг байгаа. Тэг бид нар нийлээд нөгөө хүүхэлдэй гэнэ хийж исэн гэж ойлгож болно. Йой. Бэндин тэгээд энэ ёо бүр бар бүхэл газар бэж идэх нь чүвтэй. Уурах юм гэж би сууж болдоггүй юм. Окей, за энэ дэс одоо юм уу ч та байхгүй юм шиг байна да. Ти. Би ихдээ нэг тоглоагүй ер нь бол чи нэг тоглоагүй. Оо, айж шүү. Оо, айхгүй. Мэкли зөрөгтэй байвал бэнди ч цагаалтна альвэ? Манаха. Чи ч цагаалтна заяа. Харж байгаарэ би зөрөгтэй. Зөрөгтэй, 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 зөрөгтэй. Би чин зөрөгтэй шүү дээ. Ер нь бол энд яхаа тийм ганц сандал байж байгаа юм бэ? Oh my god. Гэхдээ энэ дээр нь хэрэл мэрэл тусцсан ч гэсэн. Хариш. Тийш аим шиг дуу гараад байна. Наалттай байна. Тэгэхээр окей, за одоо энд гарчлаа. Би ийшээ гарч байгаа юм шүү дээ. Би энийг яг бичлэг гэж байхдаа энийг ерөөсөө гарч чадаагүй шүү дээ. Ваа, энэ юу вэ? Вау. За энд нэг юм хоёр ширхэг юм missing. Оо, батарей авчих шиг боллоо.
Хойд нэг нь штт. Энд төрөө мэн үгүй. Сайн гэрэлтгэх шиг болох юм. Оо за. Аа, эдээс хүн ирэхгүй сте. Би энэ зогсно, энэ зогсно. Тэгэхгүй бол эндээс авир хүн ирэх гээд байгаа шээ надад байна. Энэ юу вэ? What the hell, bro? За инк машиныг асаа гинэ. За энийг асаах юм шиг байна. Oh my god, man. Эндээс өөр ахын байхгүй юу? Эмийн байхгүй те. Яа, за одоо яг би за яг намайг айлгана яг энэ. Айлхгүй ч юм уу? Айлхгүй шүү. Оо, энд хаалга онгоцсон шít. Ахын байна. Another day, another dollar. Another day, another dollar. Gano. Into one. Who would be you, Rocho? No. That's just. Oh, I'm talking to you. Йоу, голн онц. Оо. Найс. Энэ зүгээр яаж юм бол ингэ шийддэг нь. Зүгээр үзэгчтэй хөгжөөх юм бах та гэж. Оо, болох юм тийм юу байгаа юм бэ? Тэ би энийг яг нэх юм бол Энд дотроос бүр нэг аамир юм гарч ирнэ. Би яг мэдчихээн. Эндээс бүр нэг аамир юм гарч ирнэ. Би бүр аамир мэдээд наа. Нилээ аамир юм гарч ирнэ. Уу. Йоо, зүр. Бага бити айлгараа барьлаа. Э! Ууе хаагач хаалга хаагач хүмүүс ирэх юм шүү дээ. Ууе онтра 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 онтрагач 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 Аплис онтарчихв. Би гооч энэ онтарчих. Унтарчаач дээ. Унтраач. За бурхан минь энэ угаас унтрахгүй царайтай. Тэсний явсны дараа бойлж өдрөөй. Мөрөөдөл бийлдэг гинэ. Гш. Бурхан минь гэж. За би юу нэ гарлаа. Юу нэ гарлаа. Баяртай. Баяртай. Peace out. Oh my god. Ном гаргалтаа. Йоо йоо. Үч чөгч. Joy Drew Studios. Joey. Okay. Anybody there? Hello. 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 In you. It's on you. Don't let me. Oh my god, бурхан минь. Авалиа.
Өлөө агаанараа. Өлөө бэлээ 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 бэлээ. Үши бэлөө. Вау. Whoa. Yeah, I don't want to get it. I'll see Thor Warner of Spain up it. Okay. So, I think I'm going to go to the Ink pressure гэнэ. Энэ шилж. Йоо, дөвөр амар юм бэ. Йоо. Бурхам намайг бити айлгаар авлис. Энэ яагаад ингэ цаашаа харж борч санал мандал байгаад байгаа юм бэ? Энэ асуудлаа шийдэж өгөөч ээ. Йоо! Йоо! Бурхам нь гэж. Йоо! Йоо, цаад намайг энэ яг айлгана намайг. За. Мэгли чи зөрхтөө бол бэндэж цагаалтна альвэ. Йоо, бурхам нь. Эй, тэр юу вэ? Who's goofy? Oh my god. Joey, what were you doing? Oh my god. Goofy. Бурхам мэн гэж goofy. Юу нэг ясв шт. Үний яс басар юм ирэх юм шүү дээ. Оо. Goofy чи энэ юу хийж байгаа юм бэ? Энэ Goofy-г яац юм бэ? Бурхан минь бүр энэ Goofy бүр чигнээс амьдрал дээр амьдардаг гэсэн бохо та. Арай гуул хөтэй. Оо бүр хавир байвар гарсан. Өтөр арай Goofy-гийн чэйчэн дээр нэг юм биш тараа. Юу өтөр? Аавчлахгүй байна. Йоо ямар амар юм бэ? Одоо хин инеж ийн гинэ. Одоо хин инеж ийн гинэ. Юу надаа ус санц юм уу айши? Ээ бурхан минь. Биш яваад үтсэн тээ. А иши явц юм байна. Йоо, цаадад түр мод ундаг бүр амар байла. За иши ч дор явахгүй дээ. Тэр юу вэ? Үйн бих биш байгаа. Би одоо бих уугаад яваад байгаа юм шүү дээ. Ой. Yo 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 yo. Goofy чи босчирч болохгүй шүү. Чи манийг айлгаж болохгүй шүү Goofy. Тийм бизтэй. Чи би чамаг яагачгүй шүү. Бурхам гэж. Оо энэ юу вэ? Энийг яаж ажиллуулах вэ? За инк машиныг засчих юм. Оо энэ яах вэ бол? Аа бэ чи та? Аа
энэ хэсгүүдийг энэ дээр ингээд тавих юм шүү. Эдрийг ингээд тэгжиж ажиллах юм шүү. За энд нэг юм юу байна, тэгээд юм бих байна, хөгжим байна, хүүхэлтэй байна, ном байна. Энэ гуфи дээр үс юм. Өвч та? Гуфи энийг авчлах. Бурхан минь гэж яа. Зүрх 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 зүрх. Бурхан минь гуфи, why you bully me? Биш ээ. Бэнди. Нэхий тавьчих ба гэнэ. Йоо. За айхгүй шүү, айхгүй шүү, айхгүй шүү, айхгүй шүү. Айхгүй шүү. Айхгүй шүү, айхгүй шүү, айхгүй, айхгүй. Чао, чамс айн гэж бодож байна аа ой. Чамшиг юм асыг айдаг ой, мөн инэдмийн царайтай. Мөн инэдмийн царайтай, тэр хараад гараад тэр араа. Нүд бүднүүдэ пакмен юм уу хайши, чамс айхгүй зай юу би. Гуфи. Йой. Гуфи. Ой, чи эндээс яваарай ой, чи яваа шүү чи эндээс ой. Яваа шүү зай юу чи ой. Чи яваа шүү. За үйч та отой ном. За иймэрхүү юмнууд олох хэрэгтэй. Одоо яаж ч олох юм болдоо одоо энийг нь одоо. Ядчих чамраа мөр нуурж унахч байгаа юм шиг байсан бэ. Йоо йоо энэ арасара юм хөөхгүй сте. Хөөхгүй сте. Хөөхгүй те. Уудар энэ хөөхөлтэй штт. Яа би энийг яг авчих юм бол би яг үхнэ. Би энэ намайг нэг юм амтай хөөнө энэ яг би мэдчихэ. Би чихвчээ авлаа. Би чихвчээ авлаа. Би чихвчээ авцсан байгаа. Би одоо чамаас зайна гэж байхгүй. Бэнди. Би чамаас зайна гэж байхгүй. Бэнди. Би уучран чихвчээ авцсан. Одоо чичцэг алдан зөө. Чичцэг алдан зөө. За одоо хөгжим муул надад бийсэн да. Тэр хөгжмий хэсгэр юм. Энэ дагаж хараад байгаа юм шиг. Oh my god, goofy гаргаар бүр өрөвдөдөх юм өөр хэд. Энэ яаж жинхэнэ амьдрал төр бэсс юм бэ, goofy? Би тэр нөгөө хөгжим хөгжим олоодсэн мэт те. Биш тэр. Нэг авах юм шүү. Өйнө шүү. Одоо хөгжмийг олчих шиг боллоо. Намайг тагч хүн алхааг үз. Би тэгвэл явнах оо. Уу энэ алга болцсон байна шти. Би тэгвэл явнах оо. Гадаад тал байд очнох оо. Бэнди гуй намайг бити айлгач. Бэнди би гуй. Бэнди намайг бити айлгаарэ. Бэнди. Бэнди. А тэгж чит. Бэнди. Бэнди чит дээ нөө. Би энэ мейн юу л очё ёо ёо бурхан гэж. Тийм ээ та нарыг харах юм сайхан байна. За одоо юм цуглуулах гэж та нар хэцүү. Эндээс өнөр. Оо энэ бэгчин ба штт. Бих олсон шүү. Бих олсон.
Би их тэгвэл олсон хөө. Бэнди би чам алан шүү. Би чам алан шүү. Бэнди өө. Чүний чамаа сайдх хүн байдаг юм уу? Чамаа сайдх хүн энэ хороо дэлхий дээр би харж байгааг юм зөө. Оо энэ онгоц юм биш үү? Бэнди зөө ёо. Чамаа сайдх хүн харж байгааг шүү. Бэнди ёо. Хамаас эдг хүн би харж байгаагүй шөө бэнди. За одоо ном тэгэд ийм юу аль олон найтуулж чадна. Би тэгвэл чаднаа хөө. Бэндигээс төрүүлээ чаднаа. Бэнди намайг битгий айлгараа би зүгээр трийг л чамаасгүй. Гэтэ чамаас айдаг хүн байхгүй л дээ. Ер нь эцээд ер нь бол чамаас айдаг хүн байхгүй штэ би үннийг л хэлдэг үндэ бол. Чамаас айдаг хүн төжихгүй. Байхгүй зөө. Байхгүй зөө чамаас айдаг хүн. Чамаас айдаг хүн бол. Биштэ. Чамаас айдаг хүмүүс би харж байгаагүй ч юм байна зөө. Тийм болохоор чи одоо үйл. Би юу цайтаа дуудна гэж утсан утсан байхгүй. За энийг асаач шин. Яаж ч бас хөөрхөн төрчихтэй. Ороод ирэхэд тусны хөөрхөн гэрэлтэй. Би чи үйл. Юу. За одоо тэр нөө номын хаанаас олох юм бол доо. Нийш орох юм байгаа юм. Оо, энэ нь олцсон шүү. Yes. За одоо тэ сүүлийн имийг хайж авах яг нэг юм гарч айлгана. Би яг мэдчихэе. Би яг нэг сүүлийн нэг ширхэг имийг олох олоод харьж явган гутал. Намайг яг нэг юм айлгана яг. Одоо номлолт туу. Аль вэ манайхаа ном. Би номыг хаанаас олжлох вэ? Энд дэсний юм бас яг алга болцсон би. Ахш. Тэгэхээр бах ном момтой газар чи юу байлаа гэж. Би одоо сайн нөгөө нэг анх энэгээр нөгөө нэг тэнүүчлж авахтаа нөгөө нэг олон юм харцаа болохоор ингэж мэдээд яваад байл та гэсэн. Йоо. Зайлач. Зайлач үе. Йоо. Бак. Чи зайл. Оо, шаус ах юм уу? Бэч, ач гэсэн. Йоо, чим хөдлөө гэсэн үү? За номыг хаанаас олжлох вэ? Ном. Би номыг яаж олжлох вэ? Би номыг яаж олох вэ? Ном амтай тийм газар мазар юм байл уу? Аа мөхт зүү гараа. Но хаал хоолгоо би орё. За ном. Where is ном мен? Where is the ном? Йо. Номи хаанаас ч олмоор юм дээ одоо. Чи бах ном зомтой газар бий л үү? Юу юм? Тим цохол мөхөл хийсэж байгаа даа.
Ийш орохгүй. Энд байгаа мó. А. Энд байгаа мó. Нам зомын төлөө. Back to the old grind. Я ийш тимийн угаса. Ой нь шт. О, yes. Олцсон шүү. За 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 ата за ата энэ яг намайг айлхна би бүр чихвчээ бүр авна би бүр чихвчээ авлаа ай энэ ата бүр яг намайг айлхна зөө би мичи а гуфи ой я олцсон шүү би одоо айх юм уу За одоо одоо эсвэл яг энийг тавьсны дараа нэг айлхна. Now I just need to get the ink flowing somehow. Should be a switch around here somewhere. Then I can start. Одоо нөө pressure-ээ дарна. Pressure-ээ дарна. Би pressure-ыг олсон байгаа. Би олсон шүү дээ. Би одоо эндээс гарах чинь удахгүй. Би олсон байгаа. Би эндээс удахгүй гарна маа энийг тавь. Яаж ч үс. Зайла. Why? Oh my god. You were Oh my god, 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 oh my god. Баха. Энэ масхраад эхэллээ. За одоо намайг энэ яг айлгана уу? Айлгана, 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 айлгана. Зөндөө болон jump scare-ууд. Гарч ирнэ, гарч ирнэ, гарч ирнэ, гарч ирнэ. Хэр ч өстө тэрчин шүү, тэрчин шүү. Яй. Юу нэг шиг байна. Oh my god. Хамаг миний шар ус босчлоо. Харин ч ясна твчин шүү. Твчин шүү. Твчин шүү. Ашгүй яаж азарч хөвчөө автсан бурхан минь гэж. Санитер дарддаг юм хаа нэв. Оо. Айт ин. Why? Ажилцсан. Ажилцсан гэж юм. Яагаад илүү хар болчихв? Ажилцсан шүү гэж юм байна уу? Штормын ажилцсан шүү. Би одоо явлаа. Ууе зайла. Эй, ой, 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 ой. Э, тэ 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 ёби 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 ёби. Ёби ёби та, ёби та хо. Ноу, би юур унчва. Би юуруу унсан бэ? Би юуруу унсан бэ? Би юуруу унсан бэ? Ата би алсан шүү. Хайлах бол би алсан шүү. Амар амар гэдэг. Би алсан шүү. Хоол уугаарай уу? Хоол уугаарай. Яа.
Доор морос юм татчих уу дээ. Ай. Хол байгаарай ой. О, yes. Сүх. Маа. Гарай. Би энэ гарна. Холд. Холд. Бүтээр холд. Йой, йой. Йой, йой. Орхон билээ чи. Дуусцсан уу? Оо. За тэгээ. Энэхүү бичлэгийн мань үзтэн хүндээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe товчоо дараарай. Тэгээд ёо миний зүрх бүр яг зогсох чинь. Тэгээд энэхүү бичлэгийн мань үзтэн бүгдээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол лайка дараарай. Тэгээд та бүхнийхээ төлөө юм аимшигт тоглоом ямар ч хэсэг хийдүүлээ тоглож чадлаа. Тийм. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа түр баярлалаа. Тэгээд дүнг шинээр ирж байгаа лайк мөн subscribe төвчөө дараад намайг хүлээгээрэй. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа түр баяртай залуусаа. Peace out.